Тушаад болгох цаг болгүй. Юу хийж эцлэхгүй? Би түүнийг удалгүй байна. Юу хийж эцлэхгүй? Урам. Уугал ардаа ажилдаа би. Би их чармаас нь та. Ажиллахгүй яа бэлэн. Жа өтөр хөдлөм үү? Би танд барьж өгсөн. Ийч их чармай тугаар анхаар бүгд хөдлөх цаг болдугаа. Барьж дуусчихвээ. Сайхан харагдмүй. Тушаад буулгах цаг бол бай. Бүгд сонс. Би түүнийг удалгүй. Бүгд сонс. Би түүнийг удалгүй барай дуусчихвээ. Thank you.
Тушаад буулгах хаан уус бүгд хөдөл. Бүгд сонс. За, би өнөөдөр чадахгүй хийсэн. Сэмбай мой. Юу хийж эхлэхгүй? Shot
байрлага олон зуныг элех цугаараа бүгд хүчтэй цаг болсон ба би танд барьж өгсөн одоо үнийг барьсан олон зооныг хилээх хэхгүй та юу хэмээн тушаахгүй танд зүтгэх үе бил за улаа чи юу шадыг үг дүүгүй дагх уя бэлэг
таны хүсэл бий. Тушаалар явгүй. Би их чармаасна да. Бүгд сонс. Танд хүч өгөх нь өтөр гүйцтэй. Танд хүч өгөх нь хэр төрөө хэрвэлээ батар гүйцтэй. Тэнгэр минь үлдсэн. Бидний хараггүй! Тушаа, эрчүүдээ зоригтой давшигдахгүй! Эрчүүдээ! Хөдөл! Танд хүч цэцдэгсэн. Байрлага! Олон цооныг тушаа болгох хөдөл туулах зам бол албардаж дуус гэсэн. Тодорхой цаг үедээ би мандайдан явсан. Тушаа хичээсэн. Ирчүүдээ бид Ирчүүдээ бүгд цанс. Миний чадах үйл. Тушаа хүлээхгүй бидэн. Сатгүй.
вэ? Би тэнд орохгүй. Ийм шиг та бол та. Гөрөөлхөө сайхан. Thank you.
ажиллах цаг бол бүгд сонс. Үсрэлтийн хорон хүшаа түлэн. Тушаалыг үгд үгүй. Ахан дүүсээ. Бид ирчүүдээ. Бид. Багста, тушаал хүлээ. Үгд. Сонор, онч цэргмэг хөдөл.
хүүхдийг бэлжчихвээ. Элчүүд тушаал хүлээхэд өнгөнд явсуу. Би мандайдан явсуу. Өөрхтөө үлдээх. Өслөлтийн хороо тушаал. Өмнө нь дүрээчүй. Хойд баатар жаг. Авста том хичээс. Долгортой байх нь сайн үйл. Өтөр гүцдэг. Баатар биднийг цаад хүлээмүү. Чи мэвэ?
тушаалахгүй юм бид. Тушаалыг дагсуу. Цаврыг дагах. Let's go.
Үсдэлтийн хороо тушаа хүлээнгүй. Тушаамыг дангүй явжаа. Хороо байж үгүй эзэн. Агта, тушаа хүлээнгүй. Замаар зэрлэн явцгаа. Тушаа хүлээнгүй байнгүй. Чинах штаг хүмүй. Тавш одоо чадах цэрэг бидний хаалтаа хөдөл та юу хиймээ тушаахгүй бокс ёогаа нь бороо тушаад авахгүй яа бэлэг бэлэг таны тушаадыг зөрчил өгөхгүй ирчүүлэ зэрэглэн алах бүтэл муу тандд энэ тушаад нь намайг тэрхүү анхаарахгүй залхуугүй Ходоттог цаг элчүүдээ хөдөл. Тушаад өгөх гэж бай бол. Тушаалаар явах юм уу? Хэдэнд тушаад үү? За, тэгсэн. Бүгдийг бэлтчихүй. Элчүүдээ бэлт. Баатта хушаал замаар жирглэн явт миний чад билэг таны зэрлэгээр болсон. Дошаал хүлээхэд билэн. Хороо тушаал авахгүй я билэн. Ирчүүдээ. Өслөлтийн хороо тушаал хүлээгүй. Хороо! Одоттох цаг ирчүүдээ. Let's go! Let's go!